Энэ бол зөвхөн ганцаар үгийн бодис шээ. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Мэмэнгийн хүн алтхан шороо ухтаг. Тэдний зарим нь мөн айл дурмга дарагдаж үхтэг. Алт угаах үедээ химийн бодисэд хордож байгаа. Аж амьдрал эрүүл мэндийн улам бүр дордож байгаа. Тэдгээр хүмүүсийн ирээд үг ямраар төсөөлн таах вэ? Өдрөөс өдөр сүүцэр байгаа байгаа л очтой юу яах вэ? Би энэ хутонд нэг их сайн залуу дурсэ. Тэр дөнгөж хаж болохгүй 20 насн дээр байсан. Алт ухаж байсан нэг нэг жоо хорвог орхов. Ядуу амьдртайгаа тэмцэж яваад тэгээ мэрэ хөдлөв. Цагийн сайхан тэр ууг нь хөдөө төрч өссөн. Цаг зуурын явдал түүний тавилан төгссөн. Амьдрал хатуу юм болохоор зовлон түүнийг нөмөр жагшин зүүрийн хугацаанд бүхнийг орвон гоог нь өмөр чигмэн курсан мал нүчүүдэр төгөө ард үлдв. Нэг гүлийн гайтай цуудан байсан тэр бүхний алдав. Ядаж байгаа даун засан шурнаас ирээгүй. Just a зурга орхиод холын хотод сүрм. Улан баатар дүнүүд нэг жил байж үзэл болсонгүй. Учир нь мэдэгдэхгүй хотод амьдрах үлдээ олсонгүй. Машихан дугаадаг байсан найзынхан заавар. Хитэн төрөг оч болох нэг заавар заавар. Энэ бол зөвхөн ганцаар үгийн бодис шээ. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Мэмэнгийн хүн алтхан шороо ухтаг. Тэдний зарим нь мөн айл дурмга дарагдаж үхтэг. Алт угаах үедээ химийн бодисэд хордож байгаа. Аж амьдрал эрүүл мэндийн улам бүр дордож байгаа. Тэгэхгүй юм сингээд юм ямраа төсөөлн тахвэ. Өдрөөс өдөр сүүцэр байгаа байгаа тошно яхвэ. Эждүүгээ хотод үлдэн ялчгүй нинджа болоод. Хэрвээ аазан тааруул ганц хоёр бухолоод. Хот руу мөнгө явуулчихвал алт сүүлгүй тайван хонон. Санаа нь түрч гисэн амар сэтгэлэн жоохон хаанан. Ганц удаа өөрийгөө бодож ажласаа эрт буун. Хаяа харахуу болтод ухаад хүч олдохгүй сууд. Тим үед уран бугравч хотод очоод юу хийх. Ингээ шамтарчих юм бол юм солонгосч ажил хийх. Зүтгэл байхад яаж игээд юм олдох тоо. Болтон өөрөө өөртөө ингэж хилээд хүчээ шахуун оролдон. Болохгүй башин алтай компани гашаад аван. Хитэн шуудаа шороо хамбуу мухаж аван. Гудгуар ангийн дүү бим бутай ажилгүй ээж. Солонгост очоод ажил хийх мөрөөдөл техмэд. Олдон янзын зүйл сэтгэлдээ бодож байсаар. Чимхидүүдийн алтайсаар үр мөгөгчихсаа. Энэ бол зөвхөн ганцаар үгийн бодис шээ. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Мэмэнгийн хүн алтхан шороо ухтаг. Тэдний зарим нь мөн айл дурмга дарагдаж чүгтэг. Алт угаах үедээ химийн бодисэд хордож байгаа. Аж амьдрал эрүүл мэндийн улам бүр дордож байгаа. Тэдгээр хүмүүсийн ирээдүй ямраар төсөөлн таахвэ. Өдрөөс өдөр сүүцэр байгаа байгаа тошно яахвэ. Би энэ хутонд нэг их сайн залуу дурсэ. Тэр дөнгөж хож болохгүй 20 насн дээр байсан. Энэ бол зөвхөн ганцаар үгийн бодис шээ. Ингээд бүх зүйл төгсчих байгаа юм биш. Мэмэнгийн хүн алтхан шороо ухтаг. Тэдний зарим нь мөн айл дурмга дарагдаж үхтэг. Алт угаах үедээ химийн бодисэд хордож байгаа. Аж амьдрал эрүүл мэндийн улам бүр дордож байгаа. Тэдгээр хүмүүсийн ирээдүй ямраар төсөөлн таах вэ? Өдрөөс өдөр сүүцэр байгаа байгаа л очтой юу яах вэ?